Ердөө ганц өнөд сонсоод үзээрэй. Монголиан Дэд Форум буюу Олгоо орхой. Олгоо орхой нь Монголын говь цөл нутагт үзэгддэг гэдэгч. Шинжлэх ухааны үүднээс ямар ч баримт нотолгоо байдаггүй. Уг орхой нь үржилд орох үедээ л хэл гардаг бөгөөд харсан гих хүмүүс тун цохон байдаг. Тэдгэр хүмүүсийн ярианаас үзэхэд уг орхой нь 1-2 метр орчим урттай, Олгоо орхой шиг хэлбэртэй ба улаан өнгөтэй гин. Уг орхой нь Монголын говь цөл нутгаас өөр газар үзэгдсэн тохиолдол байдаггүй ба бинээсээ цахилгаан ялгаруулж ойр байгаа зүйлсээ төлдөг, мөн хор цуцдаг ба хорон цайны өвчил шиг гин. Олгоо орхон дээр гიშгсэн тэмээний хөлний арьс махан зад өсрөн зөвхөн ясан л гожож үлдэн өгсөн гэдэг. Таны хувьд Монголиан Дэд Форум үнэхээр байдаг гэж бодож байна уу?